Өдөртөө хөтөлбөрөө цааш нь үргэлжлүүлье. Тэгэхээр төсөв тансантай холбоотойгоор Орхон аймагт ийм хангамж сар бүр тасалдаж байгаа. Мөн эмнэлгийн ачаалал нэмэгдэж байгаа ч эмч ажилчлалын сайлан хангамж нэмэгдэхгүй байгааг тус аймгийн эрүүл мэндийн салбарынхан шүүмжилж байна. Орхон аймгийн засаг даргын 2012-оос 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөрт Эрдэнэ дотын онцлогооны төвийг ашиглалтанд оруулах 100 ортой хүүхдийн эмнэлэг, яралтай төргөн тусламж, эрчим тэмчилгээний өргөтгөл барих, өрхийн эрүүл мэндийн стандартыг мөрдөн ажилуулах, эрүүл зөв хооллолт хэрэгжүүлэлтийн танхим байгуулах, захин эрүүл мэнд хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэх мэтнийд 23 үйл ажиллагаа тусгагджээ. 2014 онд орон нутгийн төсвөөс эрүүл мэндийн салбарт 1 тэрбум 12 сая төгрөг, улсын төсвөөс 369 сая төгрөг, нийтдээ 1 тэрбум 500 орчим сая төгрөг зарцуулагджээ. Орхон аймагт эрүүл мэнд болон спортын салбарт тулгымдсан ямар асуудлууд байгааг энэ үеэр уламжллаа. Орны асуудал бол нэмэгдсэн байгаа. Хамгийн ажилчдын асуудлаас оронтой зорнтооны асуудал нэмэгдсэн. Тэгэхээр энэ дээр нэмэгдсэн боловч төс нэмэгдээг байгаа. Би үзүүлээд яваад исэн чинь улсын эмнэлэгтээ үзүүлж ингэж утсан. Чуй эмнэлэгт үзүүлсэн. Тэгэхээр зэрэг энэ нэмийг нэг тийс нь заагалж өгөхгүй бол энэ иргэдэд маш их хүнд чигдэл. Энэ ялангуяа иргэдийн амьдралын төвшөө юм дорой байгаа үед бол энэ өрөөсөө яаралтай авах аргамж байна гэдэг л ганцхан зүйлийг таник анхаарал хандуулсан. Бүсийн онцлогоо эрүүл мэндийн төвийн жилийн үйл ажиллагааны зардал 1.4 тэрбум төгрөг байсныг энэ онд 365 саяар бууруулсан юм. За үүнээс үүдэн сар бүрийн 15-аас 20-ны хооронд эмийн тасалдал үүсэх болжээ. Харин хөрөнгө оруулалтын чиглэлд бүсийн онцлогоо эрүүл мэндийн төвийн өргөтгөлийг барих, компьютер томограф, эхо аппаратаар яаралтай хангах, эмийн төсвийг нэмэгдүүлэх зэрэг сандлуудыг сайдад тавьсан юм. 14 онд ч юм бол үндсэндээ 68 орчим тэрбум төгрөгийн эмийн төсвтэй байсан бол 15 онхи төсвийг буулгаж баталсан. Тэгэхээр энийг бид засаг дээр бол нэлээд тодорхой ярьж байна. Нэн тэргүнд бол бид одоо нэг 2.3 тэргүнд төрний асуудал бол тавьчаад байгаа. За одоо наадмын сум 6 сар татгал хийх юм одоо нөхцөл дээр бол бид гол анхаарлыг бол эмийн төсөв дээр бол тавьж байгаа. Түүнчлэн энэ онд эрүүл мэндийн спортын яамны зүгээс анхан шатны тусламж үйлчилгээ, за тэр дундаа өрхийн эрүүл мэндийн төвөөс үзүүлдэг тусламж үйлчилгээг чанаржуулах чиглэлд анхаарч ажиллана гээ. 2016 онд Монгол Улсын нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай тогтоолын төслийг эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар авч хэлэлцлээ. Үндсэн чиглэл батлах тухай тогтоолын төсөлд санхүүжилтийн эх үүсвэрийг тодорхой тусгаагүй. Хэрвээ үндсэн чиглэлийн биелэлт хангалтгүй байсан тохиолдолд хинт хариуцлага тооцох нь ойлгомжгүй. Хамгийн гол нь иргэдийн амьдрал амжиргааг дээшлүүлэхэд чиглэлсэн залтууд огт ороогүй байсан нь гишүүдийн эсэргүүцэлтэй тулгарсан юм. Хуучин урсгалаар баахан мөрөөдлийг эсэлт орж исэн байна л да. 130-аад төрлийн арга хэмжээ хэрэгжүүлнэ. 3.9 их наяд төр зарцуулна л гэж орж иж байна л да. Би бол энэ бол ихэнхэн биелэхгүй юм байна гэж харж байна. Мөрөөдлийн жагсаалт байна л гэж харж байна. Нэгдүгээр асуулт, энэ бол Монгол Улсын эдийн засгийг нийгмийг хөгжүүлэх алиал нь байгаа юм. Эдийн засгийн чиглэлээр бол үндэсний манай эдийн засгийг бол доошлох юм байна, өсөлт оо буурах юм байна гэсэн юм хандлага ажиг 5 орчим хөрнө гэж янь л да. За нийгмийн чиглэлийн арга хэмжээнүүд гээд аваад үсэх юм бол бид нар цалин тэтгэврийг нэмэх асуудал маань 2016 оны төсвийн хүрээний мэдээллийн төсөл тусгаснаар бол төсвийн их үүсвэр бол нэлээд хомс байгаа. Ийм учраас энэ чиглэлийн бол арга хэмжээ орж ирээгүй. Харин ажилгүйдлийг бууруулах, ажлын байрыг хадгалах, шинээр одоо аль болохоор ажлын байр бий болох энэ чиглэлийн бодлогын арга хэмжээнүүд бол нийгмийн арга хэмжээндэр тусгагдсан. Хул асуудал хилсэж байхад сайд нар нөхөхгүй. Оролцож байгаа сайд нь хариулах боломж том багтаа. Холбогд халбан тушаалтууд нөхөхгүй. Нэг яамны газрын дарга хариулсан нэр зүгөө суучдаг. Ийм байдлаар бас явж болохгүй байх уу? Үнэхээр одоо бас юм хариуцлахгүй асуудал танаж болохгүй байх гэж бодож байгаа. 2012-оос 2016 оны засгийн газрын мөрийн хөтөлбөрт цалин тэтгэвэр тэтгэмжийг инфляцийн төвшин үнийн өсөлттэй уялдуулж нэмэгдүүлнэ гэж тусгасан. Гэтэл өнөөдөр цалин тэтгэвэр тэтгэмж өнгөрсөн хугацаанд 10-20 хувиар л нэмэгдсэн. Харин бараа бүтээгдэхүүний үнэ 50-80 хувиар өсчихөд байгаа хоёр нь энэ засгийн газрын бодлого яаж хэрэгжиж байгаа нь тодорхой байна. Ийм байж эх онд Монгол Улсыг хөгжүүлэх үндсэн чиглэлийг хилэлцэд байгаа нь буруу гэдгийг сануулах гишүүд олон байлаа. Цаашдаа ямар гарц одоо байна гэж үзээд байгаа юм бэ? Засгийн газар ер нь юу олж хараад байгаа вэ? Тэрийг нэг хэлж өгөөч. Анх Монгол Ардын нам засгийн газарт орох уугүй юу гэдэг ямиг
хилцэж байх үед нэг хитэн тоонууд хилдэг байсан. Та нарын одоо найдаад байгаа юм юу вэ гэсэн чинь нэг 2-3 тоо хилж ирсэн. Одоо тэр нь алга болчиход байгаа. За нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 4400 ам доллар гэж бол бид нар тооцсон. За энэ тооцоо маань бол 2015 онд бол 4175 гээд энэс үндсэндээ 125 долллараар өсөж байгаа ийм тооцоо бол байгаа. Энэ хүнд байгаа үед бидний гол зорилго юу гэхээр экспортынхаа бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, гадаадын хөрөнгө оруулагчдын одоо энэ татралтыг зогсоогоод бас итгэлийг нэмэгдүүлэх, ажлын байрыг хадгалж үлдэхэн чухлаа гэж үзэж байгаа. Мэдээж нийгэм бас цалин мөнгө нэмэгдэх болов уу гэсэн хүлээлт байлгүй яах вэ? Тэгвэл үнэхээр өнөөдөр инфляцийн төвшингийн байдал, эдийн засгийн өсөлт ингээд зогсон байдлын үед бол энийг сууд амлаад явуулчих бол хэцүү байгаа байлгүй дээ. Ийхүү баггүй маргаан дунд өрнсөн 2016 онд Монгол улсын нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай тогтоолын төслийг байнгын хорооны гишүүдийн олонх нь хилцэх нь зүйтэй гэж дэмжсэн. Гэхдээ дараагийн хилцүүлгүүд дээр засгийн газрын бүрэлдэхүүнийг байлцуулах шаардлагатай гэдгийг сануулсан юм. Оюуд толгой хөрөнгө оруулалтын зардал яагаад хэтэрсний шалгасан ажлын хэсгийн дүгнэлтийг улсын хуралд яаралтай танилцуулах ёстой гэж зарим гишүүд өнөөдөр шаардлаа. Оюуд толгой цэцлэг анх хэрэгжүүлж эхлэхэд нийт хөрөнгө оруулалт нь 2.7 тэрбум ам доллар байсан. Энэ мөнгөндөө ил болон далдуурхан бүтээн байгуулалтуудыг бүгдийг нь хийж дуусгана гэж үйлдвэрлэлээ эхлүүлэхдээ техник эдийн засгийн үндэслэлтэд тусгасан. Гэтэл өнөөдөр оюуд толгой 2 тэрбум доллараар зардлаа хэтрүүлсэн. Үүний 1.4 тэрбум нь ямарч баримтгүй зарцуулагджээ. Сүүлийн үед одоо Рио Тинто компанитай засгийн газар эвлэрлийн гэрээ байгуулж энэ 30 сая долларын татварын өрийг хүртэл цайруулах саналыг тавьсан гэдэг бас мэдээлэл олон нийтэд бас тарсан байгаа. Тэгээ бид нар бас тодорхой үндсэн хууль заасан их хурлын тухай хууль заасан эрхийнхээ дагуу дээрх одоо ойлгомжгүй асуултуудад хариулт авахар хэдэн асуулыг тавьж асуулга тавьж байгаа маа. За нэгдүгээрт Оюуд толгой компани үйл ажиллагаа эхлснээсээ хойш ер нь хичнээн хэмжээний борлуулалт хийвээ? Хэдэн дүүргийн татварыг Монгол улсад төлвөө? Энэ нь одоо гэрээн дээр заасан үүргээ хангаж чадчих юм уу юу гэдгийг нэгдүгээрт хэлээчээ. Хоёрдугаарт ерөнхий сайдын тэр 12 оны 45 дугаар захирамжаар байгуулагдсан ажлын хэсгийн хөрөнгө оруулалтын гэрээг сайжруулах талаар Рио Тинто компанитай хийж байгаа хэлцлийн үр дүн ер нь ямар байгаа вэ гэдгийг тодруулъя гэсэн. Анх хайгуул хийсэн зардлаа оюуд толгой хөрөнгө оруулалтын зардалтай тусгачээ. Гэтэл гэрээнд энэ талар нэгч залт байхгүй. Өөрөөр хэлбэл хайгуул хийсэн зардлаа хөрөнгө оруулалтанд тусгах ёсгүй. Мөн хайгуулын зардлаа 800 сая ам доллар гэж тооцсон ч бодит өртгөн 100 сая ам доллар байсан гинэ. Энэ далд хийгээд байгаа тэр зөвшөлтийн цаана нь штэ бидний одоо энэ ордоо өөрийн барьцаалч магадгүй байхгүй. Гэрээгээ барьцаалч магадгүй. Газраа барьцаалч магадгүй. Яг л ийм санал тавьсан юм байна лээ. Энэ их аюултай асуулал шүү. Тав хүн бас анхаараа. Ийм гарч магадгүй цаадалт. Энэ мэт ойлгомжгүй маш олон асуудалд ерхий сайд хариулт өгөх ёстой гэж үзэн дээрх нэр бүхий гишүүд ерхий сайдд асуулга тавьж асуулгын хариуг нээлттэй мэдээлэх ёстой гэж үзэж байгаа юм а. Энэ дундаа бас зөндөө хэрэгслүүдэд